За сайн байцгаана уу? Та бүхний энэ өдрийн амгалан хайлтгая. Намайг Булган гэдэг. Өнөөдөр би та бүхэнд энэ сургалтын хүрээнд жимсгэн хүнсний ногооны үйлдвэрлэлд хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэлбэршүүлэн нэвтрүүлэх зааварт тусгагдсан дотоод хяналт хүнсний бүтээгдэхүүнийг бохирдлоос хамгаалах дадал ургац хураалт ба хураалтын дараах үйл ажиллагаанд мөрдөх шаардлагуудыг хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэх гэж буй болон нэвтрүүлсэн эргэн аж ахуй нэгжүүд хэрхэн хангаж ажиллах ямар бүсгэл хөтлөлт хийх баримт бичгийг бүрдүүлж нотлох шаардлагатай талаар мэдээлэл өгье. За хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэн хэрэгжүүлэх вэ гэхээр анхан шатны бэлтгэн нийлүүлэгч буюу тариалан эрхлэгчид хөдөө аж ахуйн техникийн ажилтнууд нэвтрүүлнэ. Хөдөө аж ахуйн зохистой дадлыг амьдралд нэвтрүүлж мөрдөснөөр үйлдвэрлэгчид эрүүл чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж ашиг орлогоо нэмэгдүүлэхээс гадна нэмэн өсдөг шингэсэн бүтээгдэхүүн зах зээлд гарах нөхцөл бүрддэг. Нөгөө талаар хэрэглэгчид аюулгүй чанартай хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх боломж бүрднэ. Жимсгэн хүнсний ногооны үйлдвэрлэл эрхлэгчдэд хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэлбэршүүлэн нэвтрүүлэх зааврыг Хүнс хөдөө аж ахуйн эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалаар 2019 оны 5 дугаар сард баталсан бөгөөд энэ зааврын шаардлага нь дотроо нэн чухал гэсэн хоёр ангиллалтай байгаа. Тэгэхээр энэ ангиллын нэн чухал гэсэн шаардлагыг заавал биелүүлэх, чухал гэсэн шаардлагын 90%-аас доошгүй биелүүлсэн байх шаардлагатай гэдгийг анхаараарай. За газар тариалангийн үйлдвэрлэлээс хүний өдөр тутмын хэрэгцээд хүнсний бүтээгдэхүүн төмөс хүнсний ногоо жимсгэн бол үйлдвэрлэлээр гарч байдаг. Тэгэхээр энэ нийтийн хэрэгцээнд нийлүүлэхээр тариалсан хүнсний түүхий бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангаж хэрэглэгчдэд эрүүл аюулгүй бүтээгдэхүүн нийлүүлэх зайлшгүй шаардлагатай болж байна. Газар тариалангийн үйлдвэрлэлээс гарч буй ургамлын гаралтай түүхий бүтээгдэхүүн нь тариалалтаас хэрэглэгчийн ширээг хөслөх үе шатанд физик, биологи, химийн бохирдол үүсэх өндөр эрсдэлтэй. Тэгэхээр хүнсний бүтээгдэхүүний бохирдуулагч гэж юу вэ гэхээр хүнсний түүхий бүтээгдэхүүнд өөрт нь агуулгаддаг. Эсвэл хүнсний сүлжээний аль нэг үе шатанд түнчлэн ашиглаж байгаа болон хэрэглэж байгаа эд зүйлсээс бохирдол үүсэх бохирдлыг хим, физик, биологийн хүчин зүйлийн бохирдол гэж хэлдэг байх нэ. За хүнсэнд физик бохирдуулагч гэж юу юм бэ гэхээр одоо зургийн слайдн дээр бол харагдаж байна. За төмөс, чулуу, шороо, ус, хумс, за тэгэл тамхины иш гэх мэт зүйлсүүд хураалтын дараа хадгалах, тээвэрлэх явцад бол хүнсэнд орж бохирдуулах эрсдэл үүсгдэг байгаа. Тэгэхээр энд бол физик бохирдол. За хоёрдугаарт химийн бохирдол. За тэгэхээр хүнсэнд химийн бохирдол нь яаж бий болдог вэ гэхээр ургалтын явцад ургамлын өвчин хостон хог ургамлын эсрэг усчин сэргийлэх болон устгах зорилгоор хэрэглэсэн ургамал хамгаалах химийн бодис буюу пестицид, ургацын хэмжээг нэмэгдүүлэхээр хэрэглэсэн бордоо, за тариалангийн талбай дээр дэргэд буюу тариалангийн талбайн эхэнд голын эхэнд хүнд үйлдвэр уул уурхаа эсвэл хог хаягдлын цэг байхаас үүдээд хүнд металлын бохирдол үүсэх. За мөн түүнчлэн бүтээгдэхүүний болцыг нь түргэтгэх, өнгө үнэр амтыг нь сайжруулах, хадгалах хугацааг устгах зорилгоор хэрэглэсэн хүнсний нэмэлт зэргээс химийн бохирдол үүсдэг. Биологийн бохирдол гэдэг нь ургалтын явцад болон хураалт, хадгалалт, тээвэрлэлтийн явцад ямар нэгэн хадгалалт, тээвэрлэлтийн нөхцөл алдагдсан одоо хөлдсөн ч юм уу, халсан эсвэл ургалтын нөхцөл хураалтын хит орой хийсэн, хит тест хийсэн ч юм уу, мөн түнчлэн эрүүл ахуйн дэглэмийг мөрдөж ажиллаагүйгээс нэн хөгц мөөгөнцийн бохирдол үүсэж эрсдэл үүсгэх боломжтой. Тэгэхээр иймд одоо хөдөө аж ахуйн зохистой дадлыг заавал үйл ажиллагаандаа тариалан эрхлэгчид маань нэвтрүүлж нийтийн хэрэгцээнд нийлүүлж буй ургамлын гаралтай түүхий бүтээгдэхүүнийг бохирдлоос хамгаалах зөв зохистой дадлыг бий болгох шаардлагатай нь бол харагдаж байгаамаа. За одоо би та бүхэнд саяын хэлбэршүүлсэн зааврын хүнсний хураалтын дараах үе шат дотоод хяналтын үед ямар арга хэмжээ авах талаар мэдээллийг өгье. За тэгэхээр хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангахтай холбоотойгоор бол нэгдүгээрт бол хамгийн ихэнд хураалтын хийж явах явцад болон хадгалах явцад хураасан түүхий бүтээгдэхүүнийг хадгалж байгаа түүхий бүтээгдэхүүнийг хүлэмжийн талбай юм уу тариалангийн талбай хөрс шороо
хүлэмжийн захад бол шууд асгаж болохгүй, агуулах цэвэрлээгүй агуулах, ариутгал халдвар хүүтгэл хийгээгүй агуулахад шууд оруулж болохгүй. Ингэснээр бол нөгөө түрүүчийн хэлээд байгаа пиццэг хиймийн бохирдол, нингийн бохирдол үүсэх аюултай. Тэгэхээр аль болох хураасан бүтээгдэхүүнийг ил задгаа асгаж болохгүй гэдэг нь харагдаж байна. Тэгэхээр энийг бол та бүхэн газар дээр хөдөлгөөр нь хянана. За бүтээгдэхүүндээ шууд харьцаж буй тоног төхөөрөмж, сав баглаа буудал нь эвдрэлгүй, цэвэрлэхэд хялбар, хүнсний зориулттай байна. Ер нь бол хүнсний бүтээгдэхүүнд ашиглаж буй тоног төхөөрөмж, ангилан савлах машин, вакуум дах машин, жин хэмжүүр, цэвэрхэн, бохирдсон нөхцөлд угааж цэвэрлэхэд хялбар материалаар хийгдсэн байвал сайн. Мөн сав баглаа буудалд ашиглаж байгаа цаасан уут, гялгар уут, хүнсний скотч, нийлэг уут, шуудаан, хүнсний сав баглаа буудал, эргэлтийн шуудаг гэх мэт Монгол улсад мөрдөгдөж байгаа стандартуудад нийцсэн байх шаардлагатай. Мөн химийн бодис боздооны сав баглаа буудлыг энэ хүнсний сав баглаа буудалд ашиглаж болохгүй. Тэгэхээр энийг газар дээр хөдөлгөөр нь та бүхэн үзээд хянаад явчихна, мөн энэ тухай хэрэглэж болохгүй гэдгийг зөвлөж явах нэ. За хөдөө аж ахуйн машин, техник, тоног төхөөрөмж болон одоо энэ хүлэмжийн байр, агуулгах зойр, савлгааны хэсгүүдийн байр нь бол хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хууль зааснаар зориултын барилга байгууламж тоног төхөөрөмжтэй байна гэж заасан байгаа. Тэгэхээр ангилах, савлах, хадгалах барилга байгууламжинд бүтээгдэхүүн бохирдуулахгүйгээр баригдсан, агаас сэлгэх, температур чигийг тохируулах боломжтой автомат юм уу эсвэл энгийн хийдтэй барилга байгууламжтай байх, хан, шал, тааз нь угааж цэвэрлэхэд хялбар, бохирдол үүсэх нөхцөлийг бууруулсан байх шаардлагатай байдаг. Тэгэхээр энэний булан тохио одоо жишээ нь агуулгын дотор тал гэхэд цементийн юм уу, цэвэрлэхэд хялбар юм уу, шал нь үнэхээр зориултын юм уу, эсвэл шууд шороон дээр байна уу гэх мэтчлэн асуудлыг бол та бүхэн газар дээр хөдөлгөөр нь үзээд зөвлөөд хянаад явчих юм байна. За техник, тоног төхөөрөмж, бүтээгдэхүүн нэг бол тусад нь хадгална. Хөдөө аж ахуйн машин, техник, тоног төхөөрөмж, сав баглаа буудал, тослох материал, түлш, за зэрэг бараа тоног төхөөрөмжүүдийг хүнсний түүхийг бүтээгдэхүүнтэйгээ бол цуг хадгалж огт болохгүй. Хэрвээ ингэж хадгалах юм бол түрүүчийн яриад байсан пиц бохирдол үүснэ, улмаар биологийн бохирдол үүсэж тухайн бүтээгдэхүүн маань муудах, өнгө өнөр амт нь өөрчлөгдөх, тэгээд цаашланд хадгалалт авахгүй болох эрсдэл үүсдэг. Тэгэхээр энийг газар дээр хөдөлгөөр нь та бүхэн баталгаажуулчих нь байна. За бие засах газар, гар угаах, угаалтур, хаягдал ус, хогийн цэгэн, үйлдвэрлэлийн талбай, усны их үүсвэр бүтээгдэхүүнийг бохирдуулах эрсдэлгүйгээр баригдсан байна. Өөрөөр хэлбэл усалгааны гүний худаг одоо ашигладаг байлаа гэхэд, эсвэл гадаргуугийн ус шувуу шуудуугаар авдаг байлаа гэхэд нөгөө усалгааныхаа их үүсвэрүүд та бүхэн очиод үзчих нь байна. Ингээд үзэхдээ дээдлэлт нь хогийн цэг байна уу, эсвэл дээдлэлт нь ямар нэгэн хүнд уулуурхай ажилтгүйгүй юу гэдгийг лавлаад судлаад мэдчихэн. Тэгээд ингэж яагаад эрсдэл үүсэх магадaltaй юу гэдгийг нь газар дээр хөдөлгөөр нь тогтоочих юм байна. За ангилах, савлах цехний гэрэл бол хамгаалтын бүрхүүлтэй байна гэж заасан байна. Энэ бол ойлгомжтой чухал асуудал. Хүлэмжийнч бай, зойрч бай, савлгааны хэсэгч бай, хэсгийн гэрэл чийдэн бол заавал бүрхүүлтэй байна. Учир нь тухайн гэрэл чийдэн маань цахилгааны саатал муу удаан хугацаанд ашигласнаас болоод шатах, хагарах аюул үүсдэг. Тэгэхээр энэ бүрхүүлтэй байснаар дотор талд хагацсан хагархаа чийдэнгийн маань хагархаа нь шууд бүтээгдэхүүн рүү унахгүйгээр тухайн нөгөө хамгаалтын бүрхүүл дээр нь бол тогтож үлдсэн байдаг. Тэгээ энийг бүтээгдэхүүнийг бохирдуулахгүй эрсдэлийг бол хамгаалдаг асуудал юм байгаа. Энийг газар дээр хөдөлгөөр нь та бүхэн хийчихнэ. За тариалангийн тухай хуулиар тариалангийн талбайг хашаажуулсан байхыг бол заасан байгаа. Мөн түүнчлэн хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулиар агуулгах зойр, цех гэсэн энэ ажлын байрууд маань заавал мал амьтан, тэжээвэр амьтан орхооргүй одоо орхоос устсан сэргийлж хашаажуулсан байхыг шаардсан байдаг. Түүнчлэн гадны хүн оруулахыг хориглосон байдаг. Энэ нь бол тухайн
тэжээвэр амьтан, мал, за тэгээд түүнчлэн гадны хүмүүсийг дагаад янз бүрийн химийн, биологийн, механик бохирдлууд дагаж олж бүтээгдэхүүнийг бохирдуулах эрсдлээс хамгаалдаг. Тэгэхээр энийг бол та бүхэн газар дээрх үйлчлэгээр хашаажуулсан байна уу гэдгийг харчиж болох юм аа.